нийгэм, улс төр, эдийн засаг, цаг үеийн тулгамдсан асуудал, олонний анхаарал татсан чухал үйл явдлууд, түүнийг дорьсон сэтгүүл. Бид чухал үйл явдлын эзэдийг таньдагч, харин тэдний байр суурийг тодорхой мэддэг. Тэдний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхний хар хайрцаг нэвтрүүлгээс хар хайрцаг. Арам дэргэд зүгтэй хар хайрцаг нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаараар хоол зүйлсээ тасан Тэмүүжин оролцож байна. Бид түүнтэй авилах албан тушаалын хэрэг үүсэх суур нөхцөл шалтгаан түүдэд тэмцэх аргагүй талаар ярилцах болно. Хар хайрцаг. Арам дэргэдэнд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Арам энд. За ер нь ингээд хараад байхад сүүлийн эдэн жил авилах албан тушаалын хэрэгүүд маш ихээр яригдах боллоо. Одоо өөр өнгөсөн нэртэй одоо нүрсний хэрэг, хөшлийн магний хэрэг, жидүү, боловсролын зээлийн санч гэдэг юм уу те. Тэгээ ингээд харахаар энэ сүүлийн 1-2 жил болоод байгаа юм уу? Ингээд харахаар энэ маань сүүлийн 5 жил 10 жил үргэлжилсэн асуудлууд айгүй их байгаад идэг. Тэгэхээр ер нь ингээд авилах албан тушаалын хэрэг ингээд их гараад байгаа ч гэдэг юм уу? Эсвэл илрээд байгаа. Ер нь энэ нөхцөлийн нэг шалтгаан нь яг юу болж байна вэ гэдэг талаар хоёул ер нь өнөөдөр ярилцлага эхэллээ гэж бодлоо. Одоо би энэ баг 10 тэ нэг 11 оны дүгнэлт. 11 онд гадны экспертүүд болон манай зарим нэг үндэсний хэмжээний судлаачдын дээр оролцсон судалгааны дүн байв. Тэгээ тэр дүгнэлтэн дотор ноцтой гэж хэлж болох нэг 2-3 дүгнэлт байна том. За нэгдүгээрт бол Монголд авилах бол үжигэлсэн байна гэж. Тэгэхээр өнөөдрийн болж байгаа үйл явц бол тэр үед аль эрт харагдажсэн гэсэн үг байхгүй юу? Өөрөөр хэлбэл ингээд танай төрийн байгууллагын үйл ажиллагаа ямар нэгэн төрийн чиглэл хэрэгжиж байгаа орон зай дотор албан тушаалтны одоо байгаа тэр хэмжээнд төвшин аль төвшингээс үл шалтгаалаад хурж болж байгаа тэр бүх орон зайныхаа хүрээнд авилахчин бол ингээд тохиолдлын нэг удаагийн гэдэг юм байхгүй болчихжээ. Байнгын доктортой тийм ужигсан шинжтэй байна шүү. Тогтолцоо үүсчих байна л шүү шинжтэй тий. Тэгэхээр нэг ужигсан гэдэг чинь ард нь яг дүгнэлт тагж гарч ирж байгаа байхгүй юу? Танай авилах бол ужигсан байна. А хоёрт нь танай авилах өөрөө тогтолцооны шин чанартай болсон байна. Өөр ингэсэн ингээд тэр арга барилтай доктортой тэгээд санхүүжилт гэдэг юм уу эдийн засгийн тэр нөгөө өөр өөрийгөө өвжүүлж байгаа хэлбэр нэг бүр албан ёсны систем шиг болоод тогтчихсон. За зарим талаараа ингээд дүр нь өөрчлөгддөг. Үг гар хүлийн үзүүрт зарж байгаа хүмүүс нь өөрчлөгддөг. Ашиг шимэг хүртэгч бүлэг нь бол доктортой. За ийм тогтолцооны шинжтэй болчлоо шүү гэж. Ужигэрсэн тогтолцооны шинжтэй. За гуравт төгөлд нь их ноцтой. Энэ тогтолцооны шинжтэй болсон тогтолцооч нь өөрөө албан ёсны тогтолцоотойгоо өрсөлдөж шилж. Тэгээ албан ёсны хууль шүүх одоо юу гэдэг үнцэн үйлээр Монгол улсад байж байгаа төрийн байгуулт тогтолцоо байхад тэр тогтолцоотой өрсөлдөж зарим талаараа бүрэн орлох ус гэж хэлж байгаа байхгүй юу? Тийм хэмжээнд хүрч болзошгүй байна гэсэн дүгнэлт. Энэ ч одоо 12 онд гэсэн үг шүү дээ. Одоо 11 жил өмнө. 11 жил өмнө. Тэгээд энэ тогтолцоотой холбоотой авилахтай холбоотой асуудлыг бид нэр шийдэх бодлого одоо улс төрийнхөө хувьд аль аль нам нь доктортой урт хугацаанд дэмжих гэдэг улс төрийн зориг хүсэл эмэлзэл байхгүй байснаас шалтгаалаад тэр зүгээр 11 жил яг урсгалаар нь дахиад явуулсан. Тэгээд одоо харахаар тэнд байсан дүгнэлтүүд одоо бол илүү хүчтэй, илүү том, тод ингээд гарч ирж байгаа хэлбэр нь энэ багхгүй. Ужигсэн, ужигсэн тий. За одоо 60 тэрбум нүү жидүүг нөтөр таны өөрч хэлснээр бүгдээрээ нэг гарч ихтэй тий. Хөгжлийн банк, нүүрс, одоо боловсролын сангийн зэл юу гэдэг ямар нэгэн гарч ихтэй. Аа тэгээ ингээд харахаар дотор нь эргэлдсэн одоо мөнгө болон хулгайсан одоо үр хэшгийн бодхоор хэмжээлшгүй тий. Бараг хүний санал батамгүй нэг хоёр хүний одоо хувийн амьдралыг шийдвэтгэл бүр улс орны оронгоор нь өөрчлөх хэмжээний мөнгийг хүртэл яаж яано одоо татаад ашиг хийгээд авсан байгаа юм. Тэгэхээр ингээд авилах бол Монгол улсын хувьд бол ноцтой асуудал болсон. Хүлийн зөвшөөрөх хэрэгтэй. А энэ авилах өөрөө албан ёсны тогтолцоотой одоо хин ялгаа үүсэх хэмжээний одоо тэмцэг дээр бол ирсэн. Тэгэхээр хоёр тогтолцоо хоорондоо өрсөлдөд байна. А тэгэхээр нөгөө талд бол нэгэнт тогтолцоо үүсцэн одоо авилах одоо бий болох тогтолцоо үүсцэн байхад одоо гарч ирээд байгаа шалтгаан нь тэгэхээр хоёр тогтолцоо одоо нөгөө талд ингээд мөргөлдөд байгаагийн шинж тэмдэг гэж ойлгож болох юм. Яг нөгөө одоо яг ил болоод харагдаж байгаа байдал нь бол хүмүүс хүсүүс ингээд анзаараад эхэлчихлээ шүү дээ.
зүгээр хууль зүйн хувьдаас нь эдийн засгийн хувьд хуваасан ингээд нийгмийн ингээд олон хүчин зүйлээс ингээд харж болно. Авилга бол ингээд үндсэн том тогтолцооны жижигхэн сүүдэр доор нуугдаж гэж те явдаг байсан. Одоо бол баг үндсэн тогтолцооны авилгаагаас сүүдэр доор те байх хэмжээний ирчээд хүмүүс ингээд хаашаа л харна харагдаад байгаа байхгүй нэг. Хоёрт нь ингээд энэ авилгын үр дүн чинь өөрө олон зүйл дээр харагдана. Жишээ нь одоо өнөөдөр уржигдрах ингээд шуугаад байгаа арим цэрэг аримт толбот асуудал байна шүү дээ. Тэнд дотор ч авилгын сүйтгч өөрөнг харагдаж эхэлж байгаа байхгүй. Тэнд хүний эрх байхгүй, үндсэн зорилго нь байхгүй, тэгээ орчин нөхцөл нь байхгүй. Ингээ харахаар өнөө авилга юу идэж ийн гэдэг. За дотроо байг ингээ гадна зүгээр Орсыг хар та. Украин Орсын хоёрын дайны байдлаар ингээ харахад Орсын арим өөр юу болж хувирч байна. Дэлхийн хоёрдугаар арим те нэр сүрийн хувьд олон хүмүүс тэгж харж байсан хүлээлтийн үед бодит байдал дээр тэр арим ямар сул дорой байна. Гэтэл энэ юу шийдсэн? Авилга л энэ армийг ийм хэмжээнд авч хайчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээ бодитоор ингээ харах юм бол манай төр засгийн үйлчлэгээ гэдэг төрийн байгуулалтын чиг үүрэг, албан тушаалтнуудын ажил хэрэг энэ төр чинь бүгдээрээ эцсийн дүндээ ерөөсөө ингээ нэг танил тал хамаатан садан найз нөхөд сонирхлын зөрчил надад хэдийг төлж байгаа тэг надад тэр ашигтай манай намд хувь нэмэр яаж орох уу гэхмэчлэн ингээ ийм асуултуудын ард шийдэгдэх болоо хэрчж штэ. Гэтэл энэний нөгөө тал чинь одоо хүмүүс байн хохирч нэг хоёр хүн хохирох тухай биш одоо ингээд үеэрээ хохирох тухай ярьж эхэлж байгаа байхгүй юу. Өмнө нь бол ингээд те за нэг компани юм уу нэг хэсэг бүлэг хүн хохирсан тухай за одоо ингээд нам те одоо за эдний нам жоохон одоо энэ удаа ингэчлээ ч гэдэг юм уу ярь тим ярэний ярэ болдог гэсэн бол одоо бол ер нь бол тэдэс тэдэн оны те бүтэн тим үе энэ золиос нь болцсон юм биш үү. Ер нь эдгэр ингэж байгаа юм биш үү гэдэг эн чин арай шудраг биш үү. Та хамар хүрээ ойлгох маш өргөн болж хэлж байна шүү дээ тийм үү? Хамар хүрээ өөрөө нийгэм доторгоо үзэгдэл биш ингээд түүхийн нэг үеийг авах хэмжээний болох гэж байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр бид нэс жоохон хэрсүү ухаалаг зөрөгтэй шийдэх нэг талаас гарах хэрэгтэй. Нөгөө талаас зөрөгтэй байхаас илүүтэйгээр илүү улс орны үндэслэлтэй урт хугацаанд урт хугацааны шийдлүүд рүү ингээд хамтаараа одоо аль нам яг үннийг хэлгээд одоо нам бүрийн хулгайчийн эсрэг нам бүрийн одоо хулгайч бос бишүүд нь хүртэл зогсох хэмжээний тийм хуваагдлаар очих болж ах шиг байна. Нөхцөлөл үед бол нэгэнтээ одоо аль нам байх нь хамаагүй. Ерөөсөө ингээд намаараа авилгыг сэтгэл болгоод талцаж авах боломж баг болчихж байгаа юм. Ягаад гэхээр аль нам энэ асуудал байж байгаа. Тэгэхээр одоо ингээд энэ улс орныг хэрэв ингээд бодитоор ингээд үнэлээд ард үлдэж байгаа үр хөвгүүдтэй тий арай нэг зөв нийгэм үлдээе гэж бодох юм бол хажуу авиргаасаа хүртэл ингээд шаардлага тавиад за энэ арай хэтэрсэн одоо болж зогс тий ер нь бол одоо хууль аль бизнесний тогтолцоо гэдэг чинь хуулийн тухай ярьж байгаа шүү дээ тий хувь хүмүүсийн харьцаа байна шүү дээ хууль хүний харьцаа л одоо явахаас өөр арга алга тий найз нөхөд эсвэл нам гэжтэй нэг нэгнийгээ илэг нэгтэй юм шиг мууган дар суухаасаа илүүтэйгөө за энэ улс орнд чинь бас нэг зарчим гэж байдаг бол тэ шудрагс гэж байдаг бол энэ улсын түүхийг тэ цааш нь ингээд монгол гэдгээр нь хөрслөх хүсэлтэй бол гэж бас хатуу хэлэх цаг яг болцоод байгаа юм. Авилга гэдэг ихлээр хүмүүс дийлэнхтэй юу гэж боддог ихэр одоо Улсын хурлын гишүүд ч юм уу засгийн газрын сайдлууд ер нь өндөр албан тушаалтай хүмүүсийг шууд хараад байдаг. Гэтэл та сайн нэг судалгаан дээр хэлэхдээ энэ бол ер нь л тогтолцоо гэдэг маань үл юм ч одоо доороо сахуулаад бүгд төвшөндөө яригдах асуудал болчиход байгаа гэж ойлгох ер нь. Ер нь бол бусад төрлийн гимт хэрэгээс авилгын гимт хэрэг хамгийн аюултай шин чанар нь. Ер нь бол рецидив гэнэ үү? Ер нь хуучин социалист үлдээ энэ бол ахуй шинжтэй энгийн гимт хэрэгүүдийг ерөнхийдөө ямар хүмүүс хийдэг байх гэхээр жоохон одоо оюуны хөгжил дутуу босрол нэмгэн тэ зан аашийн хувьд бол ингээд нэг тийм одоо хүнийг тэ хурц залд чадвар нь болих тийм хүмүүс хийдэг байхгүй юу. А тийм учраас тэр хүмүүс жоохон мухарсхтай тэ бод санах юм нь богинохон баригдах нь хэлбархан тэ баригдахаараа юмнаас дутаа цутах чадвар сул байдаг. А гэтэл авилгын гимт хэргийг чи хамгийн аюултай нь илүү ухаантай, илүү боловсралтай, тэ илүү олон дүр гаргаж чадах чадвартай хамгийн аюултай нь хэлхээ олбоо сайтай. Энэ бүх төвшөндөө ингээд харилцаа дуур чадвар өндөртэй.
ганцхан өөрөөр биш өөр олон нийгмийн хэрэгслийг эндээ ашиглах чадвар өндөртэй тийм хүмүүс идэх байхгүй юу. Тэгэхээр авилгын гэмт хэрэг гэдэг чинь өөрөө яг тогтолцоо болоод байна гэдэг. Авилгын бусад төрлийн гэмт хэрэг тогтолцоо боллоо оллоо гэхэд маф болж чадна. Тэгээ маф нь айгүй бүдүүлэг хүн айлхаас өөр ичидгүй байхгүй юу. Гэтэл авилгын тогтолцоо ч өөр айлт. Бүр албан ёсны тогтолцоо өөрийнх нь эдис болго хоригчдаг систем байхгүй юу. Шүүхийг, прокурорыг, банкийг тэ одоо төрийн улс төрийн намуудыг ч гэсэн нөө системийнх нь нэг хэсэг болгоо хоригчдаг. А тэгээд тэр системээ одоо удирдах, чиглүүлэхдээ айгүй ухаалаг. Тэр чинь нөө бараг боловсрол нь бол Оксфорд, Харвардын төвшөнд хэмжээний боловсролтой нөхдүүд хийн тэ. А асуудлыг шийдэж байгаа шийдлүүд нь бол тэ ёстой жинхэнэ PR-ыг нь яаж хийх вэ? Хэвлэлэр одоо олон нийтийн санаа болдог яаж төрөгдүүлэх вэ? Шийдвэр гаргаж байгаа тэр төвшөнд нь ямар айц сүүц аваачих вэ? Өөртөө яаж хамааралтай болох вэ гэх мэтлэн гээд тэр чинь бүр 10 барилгын хувьд бол супер багхгүй юу? Тэгээд ийм болцсон байгаа зүйлийг одоо өөрчлөн засна гэдэг нь төдийчний эрсдэлтэй гэсэн үг. Зүгээр нэг хулгайчтай хэрэлтгүүл их юм их болол чамаг алааншуул гэж айлгаж чадна. А энэ хэсэг бол ер нь бол юм юмар оролдож чадах хэсэг байхгүй. Тийм учраас авилгалтад тэмцэх гэдэг нь эрсдэл өндөртэй ажил. Нэг талаасаа. А хоёрдугаар энэ ухаалаг илүү боловсролтой залжин энэ системийг засахын тулд энээс давсан илүү ухаалаг залжин бас илүү одоо зарчимтай арга барил хэрэглэхээс өөр аргагүй. Авилгад бол ёс зүй байхгүй. А хуулийн систем хүсвэсэг ёс зүй шаардна шүү дээ. Тийм учраас авилгатай тэмцэх үйл явц заримдаа авилгачтаас арай сул дорой болох гэдэг нь юу гэхээр нөгөө ёс зүйтэй нөгөө хуулийн дагуу энэ асуудалтай тэмцэх гэдэг энэ үүрэгч өөрөө авилгачдын хийж байгаа ажлаас хоёр дахь илүү ажлыг хийжээж энэний ард гарна гэдэг л тийм хариуцлага бий болгодог байхгүй. Тэгэхээр ерөөхдөө тэгвэл одоо ужигрцэн гэж байна. Тогтолцооны асуудал гэж байна. Нөгөө талдаа хүмүүс авилга ярихлаар одоо юу гэдгийг бид нэг сэтгэлгүй хүн Монголоо гэсэн тийм хүмүүс сонгосноос хүнээс болж ирнэ энэ үсчлээ гэж яриад байдаг. Тогтолцооны асуудлыг хүний асуудлаар шийдэх ямарч боломжгүй. Ер нь бол тийм нэг хоосон сэтгэл яриад нэг юм өгөөд штэ мэдлэггүй сайхан сэтгэл тэнгээс нэг авах гэж. А гэтэл нөгөө авилгач өөрөө ихтгэх ухаалаг систем гэж хилээд байхад биднээс энд те нөгөө мэдлэггүй сайхан сэтгэл яриад байвал энд зөвхөн ихний алхам дээр буугдчихж байгаа байхгүй. Тийм учраас сэтгэл гэдэг зүйлээр одоо бүдгийг орлуулж ерөөсө болохгүй. А мэдээж хэрэг сэтгэл гэдэг зүйлийг зөвхөн зарчимтай, ёс зүйтэй, цэвэр гэж ярьдаг. А одоо тэр байдлаа холбож ярьж байгаа бол нэр бас байж болох юм. А гэтэл энэ байдлаа холбохгүй бол хоосон сайхан сэтгэл тий? Зүгээр Монголоо гэсэн сэтгэл бол ерөөсөө юу ч хийж чадахгүй. Хоосон чэжээ дэлдээл омгшоол яваалах юм бол тэр чинь өөрөө яах вэ гэхээр нөгөө авилгын ужигрсан системийн гар хөлбөн болох магадлал тэд чинь өөрт нь байгаа байхгүй юу? Ингээл дэврэл хөөрөл гүгэлээс нэг харсан чинь авилгачдын илүү урт төлөвсөн тий тэр хулгайх нь хэрэгсэл болоо явж яхих үүсэхгүй шүү. Өөрөө мэдхгүй. Өөрөө мэдхгүй тий. Тийм учраас нөгөө авилгын энэ тогтолцоотой дэлхийн улс орнуудын тэмцсэн туршлуудыг бид нүсэ харах ёстой болж байна. Яг бол энэ зовлонг чинь тэр улсууд туулаад гарцсан. Манад цаг үед нь өөр байгаа болохоос ш яг бодиттойгоор нөхцөл байдлууд яг адилхан. 100 жилийн өмнө, 50 жилийн өмнө, 30 жилийн өмнөх ийм нөхцөл байдлууд л байгаа байхгүй юу? А тэд яаж гарсан бэ гэдэг нь асуултанд биднес зөв одоо өнцгөр нь олж хараад тэр дүгнэлтүүдийг манаах руу шилжүүлээд нөхцөл байдлаа тааруулаад зөв хэрэгжүүлж чадвал арилгатай тэмцэх бол бас тийм хүн зүйл биш. Мэдээж зориг шаардна, жоохон төвчэй шаардна, эхлүүлсэн ажлын төгсөлийг үзэх хэмжээний одоо ур чадвар шаардна. Тасаа хэлж байгаа чинь бусад улс орнууд ч гэсэн 50 жил юм, 100 жил юм энэ замаар л явцсан. Тэгээд үзвэл ер нь улс болгоомж гэдэг юм уу те нийгэм болгон ер нь энэ үзвэлээр явдаг нэг бас нэг одоо нэг зам гэж ойлгож болох уу ер нь нөгөө тал та. Бараг зүг тогтлох шиг юм байна даа. Нөгөө нэг тухайн нийгмийнхаа хүрсэн сэтгэлгээний төвшнгээс ашалтгаалж байгаа. Одоо жишээ нэгэд биднес ингээд Монгол хүний одоо байгаа ингээд оюун санааных нь ингээд тэр нөхцөл байдлыг ингээд харахаар ингээд нэг тийм төрөн шүтсэн тий. Ер нь бол төр бол одоо бүгдийг шийдэж болно, чадна. Төрд бол хамгийн мундаг хүмүүс очдог тий. Нэг гайгүй сайн цэвэрхэн одоо зоригтой, сайн удирдахчтай болчвол нийгэм зөв явчих нь штэ гэж нэг ийм хөнгөн
гинэн итгэл тэгэд яваад байх юм бол төдий нь энэ арилга нь угшин тогтолцоо болно одоо эрх мэдлтэй хүчтэй хүмүүсээс хит хамааралтай хувийн амьдралтай хүмүүс болж хуурна яг бодит байдал дээр орчин үед амьдраад байгаа ч юм шиг боловч юу болж хуурах вэ гэхээр эзэн боолын харилцаа албан ёсны тогтолцоонууд доторч ингээд бидний анзаарахгүйгээр ингээд албачаад бэхжид ирэх байхгүй юу тэгэхээр биднүүсийн одоо энэ оюун санааны төвшин төрийг харж байгаа философ гэж ярьж болох энэ хандлах өөрөө авилгыг өгчээд байгаа юм биш үү? Энэ авилгын тогтолцооны гол одоо ингээд те тичигч нь болоод байгаа юм биш үү гэдэг бид бас харах хэрэгтэй. Дэлхийн улс орнууд яг энэ зам тулсан. Хүчрэг төрийн тухай одоо ойлголттой нийгэм байгалахад нөгөө талд нь юу энэ хувь удирдахчин гэдэг юм уу? Тэр төрийг ашиглан хөлжиж байгаа хүмүүсийн одоо орлогоо олж амьдралаа залгуулж тэ эрх мэдлээ нэмж одоо нэр сүр бий болгож байгаа тэр юм бол байнгал байдгийн байна. Тэгэхээр энэ бол салшгүй юм байна. Тэгэхээр за байж байгаарэ одоо та нарын одоо иргэдийг хуурч жүжиг тавьж тэ одоо хөнгөн маягаар ингэж гой будаг нялж явж байгаа юм чинь бол авилын суур болох нэ. Тэгэхээр яах вэ гэж алхан бодож эхэлж байгаа байхгүй юу? Нөгөө улс орнууд чинь авилгатай тэмцэхүүл явцыг үр дагавартай ерөөсөө тэмцэхгүй байна. Одоо нэг юм өгөөд гэжтэй би энийг олон газар дахин хэлж байгаа. Хүмүүс утаа хайшаа хийж байгааг харахаас салхинаас салхилж байгааг тэр бүр одоо анзаардаг юм аа. Утаа хайшаа хийж байгааг харж байгаа хүмүүс хизээч эндээс ирж байгаа аюулыг эндээс ирж байгаа те одоо нөхцөл байдлыг олж харахгүй хараа нь өөрөө өөр тийшээ байгаа учраас тэр үр дагавраал хараа тэргэл тэмцэх гэж утаагаа задлах гэж оролдоно те тэнд утаагаа уутлах гэж оролдоно өөр ямар ч үр ашиггүй одоо асуудлын нөхцөлийг зөв хараад харцсан хүний нүдээр харахад бол их муухар тэнэг алхмууд хийж хэлдэг үрдөнгөө аа тэгэхээр авилга бол яг энтэй л биднес үр дагавартай нөхцөлтэй тэмцээл байх юм бол тэрнээс дараа дараагийн үр дагавар гарч ирэл сүулдэ юу болох вэ гэхээр үр дагавруулгын араас дэвшрэш өсөрсээр байгаад эхнийхээгээ шийдчих чадаагүй ирж байгаагаа шийдчих чадахгүй одоо байгаагаа шийдчих чадахгүй нэг тийм л юм болж хойрно. Аа эсэргээр үр дагавраас биш учир шалтгаанаа энэ юунаас болоод яагаад байгаа гэдэг эргээ чиглэх юм бол тэнд шийдсэн шийдэлт чи энд байгаа 100 үр дагавар чинь бараг 50-ыг нь алга болгочихно. 70-ыг нь биднес одоо тэндэ байгаатай хамтран шийдчихвэл урдчлаас сэргэлчээ. Аа энд байгаа 20-той ноцолдож болоход 20-ийг 10-ыг шийдээд 10 нь яг нөгөө шийдэж байгаа шийдлээс айгаад болгоомжлоод өөртөө татагдчихын ч гэдэг юм уу. Стратегийн хувьд бол яг авилгатай тэмцэхүүд явчих юм байна. Аа гэтэл бид бол тэгж чадахгүй байна. Бид үл яаж яах вэ гэхээр ер нь бол нэг гал унтраач маягтай. Гал унтраач ус төрч гэдэг нэг тийм ойлголт байдаг юм. Асуудлыг одоо төлөвлөж, цогцоор нь бодлого олж харахаасаа илүүтэйгээр гарсан гал дээр ирж унтраач болж баатар болох гэж оролддог. Би нэг унтраачлаа та нар намайг магтаад өгөөч гэж орилж идэг. Тим жүжигчин ус төрчдгийг хэлдэг. Богино хугацааны шийдвэрээр явдаг шүү дээ. Энэ бол тийм үү? Тий. Тэгэхээр манайхан бол яг тийм арга барилаар л ер нь үзгэл яваад байгаа байхгүй. Тэгээ олон нийтийн сэтгэл хөдлөл давтандаа өөртөө PR хийж тэрийг дөвүүлгэн дөвлөгсөн зүйл дээр баатар болж гарч ирэх гэж оролдоно ч гэдэг юм. Энэ бол шийдэл ерөөсөө биш. Энэ бол зүгээр л тайзны өмнө олон нийтэд юу харуулахыг хүсэж байгаа тавьж байгаа л жүжиг. Аа хөшний чард юу байгаа юм? Тайзны чард юу болж байгаа гэдэг талаар ерөөсөө одоо ямарч бүрхэг харахгүй байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө улс орнуудыг ингээ харахаар за суур хідэн одоо шилжилт хийх хэрэгтэй юм байна. За нэгдүгээр нь юу вэ гэхээр авилга бол ерөөсөө эрх мэдэл дагж зардсан юм байна. Аа эрх мэдэлгүй газар авилга бол байхгүй гэсэн. Хаана эрх мэдэл байна? Түүнд яг сүйдэр адил дагж байгаа авилга байна. Аа тэгэхээр авилгыг тогтолцооны шинжтэй томруулахгүй байх гэдэг ганц шийдэл бол над эрх мэдлээ задал. Эрх мэдлийг бөөгнөрүүлж монопол болгож тэ а тэгээд ямар нэгэн байдлаар нэг бүлэг юм уу нэг хувь хүнд хамаатай болгож тавих юм бол наад авилгач юм бол супер болно. Яг энэний эсрэг наад эрх мэдлээ задал нэг нэгэндээ хяналттайгаар нэг нэгэндээ одоо яг үгүй энэ авилгын буюу муу зүйлийг манлайлах чадваргүй болтол нь жигдэл. Тараан байршил. За энэ бол авилгын ихний алхам байна. Ерөөсөө. Тэгэхээр манай төр манай одоо улс төрчид авилгын тухай ярьж байгаа мөртлөө нөгөө талд нь авилгалтад тэмцэх ажиллагаагаа
нэмж эрх мэдэл олох, эрх мэдлийг бөөгнөрүүлэх, тэ, томруулах. Ийм залхам хийгээд байх юм бол нөгөө авилга улам бүр юу хүчрэг болгох, том болгох. Нөгөө тогтолцооны шинжтэйг нь улам бүр бэхжүүлэх тал руу яаж яах гэсэн үг вэ? Тусалж яах гэсэн үг болох гэдэг нь шүү дээ. За, эхний дүрм энэ. За, хоёр дахь дүрм төрд мөнгө их байх тусам авилга тэнд яах вэ? Байж байна. Бүр илүү татагдах нь татагдана. Төвөнгөд дахиад асууж байна шүү дээ. Наад төрчин одоо энэ улс орны мөнгийг бүгдийг мэдгэж байх гэж оролдох юм бол бүгдийг авилга шийднэ гэдгийг бид зөвшөөрнө гэсэн үг байна. Тэгэхээр төрөөс аль болох мөнгийг яах ёстой болж эхэлж байна уу? Холдуулах. Холдуулах хэрэгтэй болж эхэлж байна. Холдуулна гэдэг чинь юу вэ? Зах зээлд, хувийн хөшөөлдтэй, айл өрхөд, хувь хүнд тэр мөнгөний боломжуудыг авиж өгөх тухай яриа болж эхэлж байна шүү дээ. Мөнгийг тэднээс булааж төрөөнд авчрах уу? Эсвэл төрөөс мөнгийг татаж шилжүүлж хувь хүмүүсийн харьмаанд нь, өрх гэрт нь, компанийн үйл ажиллагаанд нь, тэ энэ иргэний нийгмийн хүн орон зайд нь зах зээл дотор нь үлдээх үү байлиг. За энэ сонголт их хэрэгс. А энийг хийхгүй бол төрийн өмчт компани үйлдвэрлээл, тэ бүх бизнесийг төсөөс хамааралтай болгоол, бизнес ашигтай бизнес хийнэ гэдэг бол зөвхөн тендертэй холбоотой гэдэг тэр зарчмаар шилжээл байх юм бол авилга яах вэ? Байгалах нь. Байгалаа нь улам бүр ашигтай болоо л юм. За хоёр дахь алхам энэ байна. За гурав дахь ил тод байдал. Нуусан, хаасан бүх юмний ард ямар нэгэн байдлаар юу буруу зүйл мэдлэггүй, харлагаан, тэ муухар тэр бүхэн амилдаг. Энэ мэдлэггүй, харлагаан, муухар зүйл дээр чинь хин хамгийн амжилттай эзэн сурч тоглож чадах уу гэхээр нөгөө ухаан зарч чаддаг арилгач чинь энэ муухар хүч хэрглэж байгаа. Эсвэл мэдлэггүй байгаа байдлаас чинь эрүүл сар бол оюун ухаан бол холдож зүгтэн шүү дээ. А эрүүл сар бол биш гэхдээ залжин оюун ухаан бол яах вэ? Оо энэ чинь ашиглая. Орж ирээд бариад авчих. Тэгэхээр юу ч ил тод байдлыг бий болох гэдэг бол авилгыг яг уу гэрэл зохиолно. Аа муухар хүч хэрэглэсэн байдлуудыг тий тасан зогсооно. Тэрийг эзэмших гэж оролдож байгаа нөгөө ёс зүг ухамсар мэдлэгийг тий яг уу холдуулж өгөх боломжийг гаргаж шүү дээ. Тэгэхээр ил тод байдал. Яг л одоо ингээл үндэсний айл байдлын нэрийн дор бүгдийг хааж нууж байгаа л тий шийдэн шийдсдэх нь үр дүн нөгөө хатас. Авилга. Энд чинь өөрөө нэг ил тод байдлыг хаана хааж яа, тэнд авилга цэцгэлэх магадлал нь тэдгээр нэмэгдэнэ гэдэг л зарчимч ажиллаж байгаа байхгүй. За, дөрөвт нь зүү бус зүйл. Энэ арай одоо хин ч сарсан нэг юм ингээд шийдэж байж байгаагаар энэ хүнд ийм чиг үүрэг нь байгаа билүү? Энэ арай дөрөв биш юм шүү гэдэг нэг юм яригддаг шүү дээ. За, энэ тухай асуудал. Хуулийн тогтолцоо өөрөө олон жил ингээд боловсруулагддаг, эрүүл ухаан дээр ингээд бий болох гэж оролддог учраас ингээд олон төршлгүүдээс санаа аваад за чамд бол ийм чигүүр байх хэрэгтэй юм байна. А чи энийг хийж болохгүй, энэ чигүүр нь чамд байх хэрэгтэй юм байна гэх мэт ингээд хуваарлтууд хийчихэ. Өөрөх мэл хуваарлтыг хийж байгаа гэж нэг хамгийн чухал юм нь бас энэ эрүүл сар бол ухаалаг байдлыг бэхжүүлэх зорилсон хэсэг багхгүй. А гэтэл гинт нэг хүн өөр юм хийгээд ихлэх бачаараа өөрт чинь ийм их мэдл эсвэл та өөр ийм их юм хийх чинь зүв билүү? Наа чи нэг буруу байгаад дандаа гэдэг нэг ийм хэмжүүр ба штэ. Үнэхээр энэ хэмжүүрийг зөргөттэй одоо барихгүй за яг таньдаг үе юм чинь. За яг манаа намын юм чинь. За яг манаа нутаг юм чинь гэд дуугүй үлдээч юм бол энэний ард юу байх вэ? Нөгөө авилах чинь цэцэл боломжтой болчихож байгаа юм. Яагаад ерөнхийдөө ч төмөр зам бариад байгаа? Ерөнхийдөө ч ийм их мэдл байгаа үлээ. Яад улсын хурлын гишүүн орон нутгийн төсвийг захин зарцуулаад тэнд сургууль бариад тэнд бэлэг тараагаад байгаа. Улсын хурлын гишүүд чи ийм одоо эрхэмж байх ёстой биш үү? Ёсгүй үү? Биш үү? Бага үстэй тий. Ингээд яагаад генерал бизнес хийгэлэхтөө? Яагаад цагдаагийн дарга газар өмчлөөд ихлөө? Яагаад гэд нөгөө энэ нэг яагаад гэдэг асуултууд чинь эн зүв явахгүй байна штэ гэдэг дохоо өгдөн штэ. Зүв явахгүй байна штэ гэдэг дохооны ард чинь л нөгөө авилах чинь тогтолцооны хувьд яаж гэнэ нөгөө аль бизнесийн тогтолцоотой өрсөлдөд ихэлсэн чинь заа яаж гэвэл аль бизнесийн тогтолцоо ажиллавал намайг ингэх гээд байгаа юм байна. Тэгвэл би тэр ингэх гээд байгаагаар хөлийг нөөртөө авчихын гутаа цагдааг өөрөөр шилжүүл автчих штэ. Шүүхийг өөрөөр шилжүүл автчих тэ. Энэ шилжилтээс чинь болоо юу болсон гэхээр нөгөө авилгыг хязгаарлаад авилгатай тэмцээд ажиллаж явах хэвээр чиг үүрэг болсон учраас авилгын өөрийнх нь юу болоод төрчихөж байна вэ? Шатрын хүү тэдний
үйлчлэгч болоо хувирсан сууж байгаа. Тэгэхээр нэг энэ зүв биш байгаа. Хуулиар хэмжихэд, эрүүл ухаанаар хэмжихэд арай л одоо биш байгаа зүйлүүд ярд яаж нь арилга. Тэгээ энэ нэг дөрвөн юм, сайн ярьсан дөрвөн юм. Энэ дөрвөн юм руу зорьсон шилжилтүүдийг хийхгүй бол биднес энэ ард үр дагавартай хэдийн ирийн тэмцээд ямар ч нэмэргүй. Тэгэхээр ерөөдөө сайн дөрвөн юмыг хийжэж одоо бидний энэ ярьсан тогтолцооны өөрчлөлтөөс нөгөө үжигсэн тогтолцооны арилгатай тэмцэж албасны тогтолцоогоо хамгаалж байна. Үндсэндээ хоёул энэс өмнө төр зарлалтаа аваад дараагийн хэсэг дээр илүү өргөжлөлөө дээр бидний хамт үзэгч та бүхэнд баярлалаа. Скорбин дараа ирэхэд уулзцгаая. Өмнөх хэсэгт хоёул ерөөхдөө тогтолцооны асуудлыг маш их ярьлаа. Тэгэхээр энэ чинь тогтолцоо гэхэр чинь нэгдүгээр дээрээс доороос дээшээ нөгөө талд энэ чинь салбар бүрийн асуудлыг яриад байна шүү дээ. А гэтэл иргэд юу гэсэн юм бэ гэхээр ерөөс авилгалыг ингээд л маргаж байх болгочихоч гэдэг юмыг тавиад ахаар одоо урт хугацааны зорилт биелүүлэх гэдэг нөгөө талтай хүмүүс богино хугацааны үр дүн хүсээд байдаг. Тэгэхээр одоо нэг ирэх барьж байгаа хүн ч гэдэг юм өөр шийдвэр гаргах бас нэг юм нэг том сорилттой тулгараад байна гэж харж болох уу? Үнэхээр ингээд бид нар үйлсэн одоо 12 оны одоо Монгол улсад авилын нөхцөл байдлын дүгнэлт одоо ингээд 11 жилийн дараа ингээд харахад энэ дүгнэлт бүр хурцтсан байгаа байхгүй юу? Хайраа 11 жил тий энэ дотор хэрэв ингээд алхмуудаа зөв хийгээ явж исэн бол үр дүн гарах хэмжээний одоо цаг хугацаа байсан байх шүү дээ. Зөвл хав алга болсон. Тэгээ алга болсон учраас одоо ингээд ийж хийд үзүүл гэхээр одоо жоохон лок муутай сонсогдож байгаа. А гэхдээ ямар нэгэн байдлаар бол биднес бол зүгээр ингээд хараад хараад суугаад байж хүчрүүлүүлээд байж болохгүй шүү дээ. Ямар нэг юм хийх хэрэгтэй. А айлгалтай үнэхээр одоо тэмцээгөл саяны ингээд дөрөв зарчим энэ чинь нэг улс орнууд ингээд хийсэн туршлага байхгүй юу. Энээсээ гажихгүйгээр энэ рүүгээ чиглэсэн л дунд болон богино хугацааны одоо тактикуудыг сонгож чил гэж хэлж байгаа. А гэтэл нөгөө сонгож байгаа тактик нь энэ дөрөвгөө нураагаад байх юм бол болохгүй наа. Угаасаа нөгөө авилгадаа тусалж гэнэ гэсэн үг байхгүй юу. Нөгөө авилгагийн тогтолцоонд нөгөө ухамсаргүйгээр өөрөө ингээд мэдхгүйгээр тусуулаад байсан. Нөгөө яг авилгачсан бодит байдал дээр бол алгалшаад аштай хөөх гинэн байна да. Гэт нөгөө сайхан дөө жоохон дөгөж өгөөд тэгээ үршмийн хүртээ суучихж штэ. Тэгэр нөгөө илүү ухаалаг бай гэж тахин тахин яриад байгаа шалтгаан ч ирдэ. Энэ. За мэдээж хэрэг богино хугацааны юм ус бол хурдтай шийдэх шийдлүүд бол байна аа. Байна штэ. А гэтэл ингээд саяны өнгөрсөн хугацаанд юу хийвэ? А авилга гарч яах гингууд гарлаа гингууд а тийм үг гээд дандаа төр рүү хувийн хвшил дээр байсан эсвэл хувийн бизнес хийж болох байсан зах зээлийнхэн зарчмаар шийдэж болох байсан олон асуудлуудыг төр рүү шилжүүлж авлаа. Өмчрөнгөө өвдөж, эрх мэдлийн өвдөж, зохион байгуулалт өвдөж. Тэгэхэр чи энэ авилгад тэнцэгдэж байгаа үйл ажиллагаа ерөөсө биш болчиход шүү дээ. Авилгын тухай ярьж яриад шийдэл нь юу вэ гэхээр эрх мэдлээ нэмэх. Төр өмчрөнгөө нэмэх. Төр оролцоогоо нэмэгдүүлэх. Тэгэхээр нөгөө төр үйлсэн эрх мэдлийг дагаж авилга байдаг гэхээр эрх мэдлийг хэдий ч нэ овоолн тэдий ч нэ авилга сүүдэр нэх ху сум гэсэн үг байхгүй. Нөгөө талд нь хууль шудраг усны одоо гэрэл нурж унаад доошлоход а сүүдэр бүр урт сум л гэсэн үг шүү дээ. Яг л тийм л үзэл байхгүй. Тэгэхээр элд одоо дээшлүүлнэ а сүүдэр богинсэн. Эрх мэдлээ багасгах нь сүүдэр богинсэн. Эрх мэдлийг задлаж тавина сүүдэр бүр жижигрэн. Ийм лог зарчмаар авилгалтаа угаасаа тэмцэн. А гэтэл авилгалтаа тэмцэж гэнэ гэдээ одоо хийж байгаа хурц бөгөөд тод алхмууд яг энэний эсрэг байхаар үрдүнгүү. Угаасаа дараа нь юу тодорхой болох вэ? А за за за. Одоо хэсэг хугацааны дараа энээс том авилга гарах юм байна. Ойлгомжтой. Эдгээр дунд шатны дунд төвшний эсвэл өнөөдөр та хамгийн том гэж байгаа авилгыг нухж гэнэ. Дарах гэж оролдож гэнэ. А гэтэл маргааш нь энээс том авилга эднийс үдр доор угаасаа магтлал бий болох нэ. Гарцсан гарч байгаа юм байна. Гэдэг л юм юм руу очиж байгаа байхгүй. Тэгэхээр ингээд тогтолцооны шинжтэй авилгалтай хэрвээ үнэхээр эхлээд тэмцээгүйвэл улс орнуудын хийж байгаа эхний алхам. Саяны дөрв дээр нэмээд. За одоо шийдвэрүүдийг ил тодлоод санхлын зөрчлөг болгоо. Яг л бол авилгын хамгийн анхдагч суур би болдог хөрсөл сонирхлын зөрчил шүү. А
ямар нэгэн сонирхолтой этгээл шийдвэр гаргаад эхлэх юм бол тэр шийдвэрийн ард хүссэн үсээгөө шууд үр дагавраараа авилга бол шууд бойдгоо. Тэгэхээр танаа засгийн газар танаа шийдвэр гаргагч нар эрх мэдэлтнүүд ямар нэгэн сонирхлын зөрчилгүй шийдвэр гаргаж байгаа юу? За яг энэ асуултанд хариулах хэрэгтэй болчлаа шүү дээ. Дүнг сайхан төсөв хэлцээ батлана. Энэ төсөвдөр хамгийн том сонирхлын зөрчил хаанаас юм бэ? Хаанаас? Сонгуул. Өөрөөр хэлбэл сонгуул өгсөн төсөвүүдийг бүгд хэллээ шүү дээ. Тэгээд ил цагаан Ардын намын улсын хурлын нэг гишүүн чуулганы тайганда микрофон дээр хэлж байгаа байхгүй. Гишүүдэд 3-3 тэрбум төгрөг хуваарлсан. Гэтэл ингээд энэ төслийг чаарсан чинь зарим гишүүд шудраг биш байна. 3 тэрбумаас хэд дахин илүү мөнгийг ямар нэгэн төсөл хөтөлбөргөд авцсан байж тээ гэж хулгайч хулгайчтайгаа барьцсан байдлаар хэллээ шүү дээ. Албан ёсоор зарлалаа шүү дээ. Өөрөөр хэлбэл энэ төсвийг улсын хурал асар сонирхлын зөрчилтөөр батлсан. Батлсан мөнгөн дүн нь бол хамгийн багадаа 3 тэрбумаар нэг улсын хурлын гишүүн тий тойрогтой одоо улс төрийн авилга гэж хэлдэг. Тойрог услах тэр зарлаа шийдсэн байна. Ил цагаан. Үүний гэхдээ нэг харамсалтай юм одоо хүм болгоны нэг юм хөлөө зөвшөөрдөг болчихсон шээ. Сонгуулийн өмнөх төсөв бол угаасаа өснө гэдэг ер нь баг хөлөө зөвшөөрөөд ингээд зүгээр явуулдаг болчих гээд байна тий. Тэгэхээр чи эн чинь өөрөө юу болж байгаа гэхээр манай нийгэм өөрөө гэдэг дахин дахин хүчрхийлээд одоо юу гэдэг одоо айгүй муухай жишээ шүү дээ энэ чинь одоо ингээд дахин дахин зодоо дахин дахин хүчрхийлээд байхаар хүчрхийлүүлэгч зодуулагч нь өөрөө юу гэдэг хүчрхийлэгч зодогчтой аянда ингээд юу болоод эхэлдэг ээ одоо буулт хийгээд эхэлдэг ээ тэгээ өнөөдөр зодсонгүүдээ гэдэгтээ баярлаад тэ өнөөдөр одоо намайг тэгсэнгүүдээ гэдэгтээ ингээд сэтгэл амраад тэ бас тэгж байгаа нь яамаадаа гэх нөгөөдөртөө талрах шинжтэй болж гэлдэг гэдэг нэг юм кринолог одоо гимтэр сэтгэлзүүд нөлөөлөв. Яг энтэй адилхан ингээд одоо сүлд иргэдэн авилгачтай тэгэд арай баг хулгалж байгаад нь баярлахуц болж эхэлж байна шүү дээ. Жижиг одоо дүнтэй баг дүнтэй бол тий. Оо энэ удаадаа нөгөөхч арай аваагүй гэж юм гэдэгт нь юу одоо бүр бахархууц болж эхэлж байна шүү дээ. Тэгэхээр ийм нийгмийг өөрөө ийм аимшигтай сэтгэл зүй рүү оруулж гин гэдэг бол энэ бол одоо төрөний битээрийн ярьсан үеийг золиослж байгаа түүхэн гимтэргийн одоо юу багхгүй эзэн багхгүй гэдэгч. Эрх мэдлэг хурал нэг та ярьлаа. Тэнгуут сайхан үнцэн үйлээр одоо ер нь улсын хурлын гишүүдийн эрх мэдлийг багасгах хэрэгтэй байна гэх тоог нэмээд ирж байна. Энэ нэг хөлбөр байж болох уу? Яг уу бид үс нэг 2-3 зүйлийг ингээд салгах хэрэгтэй. Нэг том алдаа яваад байгаа. Улсын хурлын гишүүн гэдэг энэ үг нь өөрөө одоо муу нэртэй гэдэг юм уу эсвэл олон буруу зүйлтэй холбогдсон учраас хүмүүс шууд нэг тусаж ойлгож авахд жоохон золонд байх шиг байна. Энийг төрс салгаад энийг бид бас парламент юм. Дэлхийн нийтийн хевснэр ярд парламент. За парламент бол ямар байдгүй гэхээр нийтийн тахин буюу иргэд энэ тахинд сууж хууль баталдаг ийм зарчимтай. Бүх иргэд сууж чадахгүй учраас тэд төлөөлөө явуулж тэдний төлөөлөл болсон хэсэг хүмүүс энд яаж байгаа тэдний нэрийн өмнөөс хууль баталж байгаа гэдэг ийм философтой. За ийм зарчим дээр суурилсан парламент байж байгаа. Гэтэл манайхаа энэ парламентыг юу гэж ойлгуулдаг вэ гэхээр энэ бол иргэд биш дарга нар суудаг. Төрийн төлөө чөмгөө тулд ундартал ажиллаж байгаа төшөөд байж байгаа гэдэг нэг юм феодал дарга ангийн юм болгоо хувирчихж байгаа. За феодал дарга ангийн юм болгоо хувирчихсан учраас одоо юу болсон бэ гэхээр эдгээр одоо социализмын үед хамгийн их үзэн яддаг байсан одоо тэр үзэл санааныхаа өнцгөр амьдрах гэж оролдож байгаа. Материалист. Одоо материал шүтсэн одоо амьдралын юм яг ил цагаан. Энэ бол авилгыг жигшдэг нийгэмд бол бүр ингээд сонин үзэл багхгүй юу? Үнтэй машин ундгаараа өрсөлдөж байна. Наадам цагаан сараар те хамгийн яг феодал маягаар хувцлаад хамгийн үнтэй юм идэл чирэлж байгаагаараа өрсөлдөж байна. Энд тэнд очиод гарын бэлэг тарахтаа те хин илүү нүнжгтэй загинж байгаагаараа богдо бов тараа гэдэг шиг те тийм юмор өрсөлдөж байгаа байхгүй юу? Тэгээ ингээд харсан чинь манай парламент иргэний нийтийн танхим биш феодлуудын орон нутгад жалаг домны эзэд
феодлуудын цугларддаг хурл болоо бичжээ. За, нэг зүйл. Тэнгууд энэ хурлыг олшуулсан гууд олон нийтийн донд юу бодож байна вэ гэхээр нөгөө хулгайчтай тоог нэмэх гэдэг юм. Дарга нараа олон болох гэдэг юм. Дарга нараа олон болох гэдэг юм шүү гэж харж эхэлж байгаа байхгүй юу. А гэтэл нөгөө улсын парламент гэж яриад байгаа энд газар чинь юу гэхээр энд бол иргэд суудаг. Энэ иргэд засгийн газар зөвлөгөн барьсан төсөө хяна зөв буруу иргэдэд зориулсан зориулалтаа гэдгээр нь батламжилж өгдөг болохоос биш. Энэ хүмүүс нэгч мөнгө шийдэж зарцуулж болохгүй гэдэг зарчим байна. Гэтэл нөгөө төрөө битэрийн нэг дөрвөн юм ярьлаа шүү дээ. Дөрвөн юмны дөрөвтгэн нэг зөв биш байна гэдэг нь хэмжүүрийн тухай яриад байж шүү дээ. Тэр нэг л зөв биш байна гэдэг хэмжүүрээр эдгээр энийг парламентд хэмж харах юм бол яагаад парламентын гишүүд тойрогтой мөнгө зараад байгаа? Яагаад энэ миний хийсэн юм гээд төсвийн мөнгөөр орон нутгийг нь хийж байгаа юмнуудын эзэн суугаад байгаа юм? Яагаад тэнд ингээд нэг тийм засаг ноён шиг засаг дарга шүү. Засаг ноён шиг ирэх мэдлэлтэй болцсон байгаа юм гэдгийг бид ярихгүй энэ парламент биш. Энэ арчилсан улсад байдаг парламент ерөөсөө биш. Энэ бол юу болсон гэхээр яг гүйцэтгэх ирэх мэдлэлтэйг ижил хэмжээнд мөнгө зардаг, төлөвлөлт хийдэг, хүн томилдог. Тим систем гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг одоо яг үндэ бол улс парламентыг чөлөөлж авъя гэдэг хөдөлгөө өрнүүлэхгүй бол парламентод ерөөсөө өөрийнхөө хүнийг төр томилж холгаа хийдэг. Өөрөө айлгыг сүрдүүлж төсвөөс мөнгө цохолж авдаг. А тэрүүгээр сонгуулаа хийж орон нутгийг тэжээх гэж оролддог. Феодлууд буюу засаг ноёдуудын цуглал болсон. За энийгээ засж авахгүй бол нөгөө албан ёсны тогтолцооны манд одоо хамгийн том дайсан болсон авилгын тогтолцооны дээг үрх нь хэсэгт хувь хүртгч маягтай сууж байгаа хэсэг бүлэг бол энд байна. Энд байна. За парламентын тухайд. За одоо гүйцэтгэх эрх мэдлийн тухай. Уул гүйцэтгэх эрх мэдэл гэдэг чинь өөр юу хэвээр гэхээр мөнгийг зарж ажлыг хийж зарсан мөнгөнд хулгай хийсэн ажил нь бүтлгүй байвал хариуцлага тооцогдож яддаг хэрэгжүүлэгч байгууллага. Хариуцлага нь хэн тооцох вэ гэхээр энэ парламент тооцох ёстой. Гэтэл энэ хоёрын хоорондын сонирхлын зөрчил хэтрхий юу болчихжээ? Их болчиход байна. Их болчихжээ. Яасан гэхээр засгийн газар нь эднийг авилгаддаг нөгөө 3 тэрбум тойрог мөнгө гэдэг шиг эсвэл тана хүнийг тэнд тавьж байгаа гэдэг тийм юмар авилгаддаг. Авилгал авсан учраас чиний юу ч хийжсэн биднээстэй хараагүй юм шиг дугу байж байна. Тэ? Гэт нөгөө хулгайг нь зөвшөөрдөг, эсвэл өөгшүүлдэг, эсвэл дараад нуулцаад өнгөрдөг. Тэгэхээр ингээд ирэхэр чинь эн чин албан ёсны улсын хурл албан ёсны засгийн газрын харилцаа ерөөсөө биш. Хөшөний арын нөгөө албан бус авилгын захиалагч, түншлэгч гэдэг харилцаа болоо хөрчиж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө түрүүний албан ёсны болон албан бус авилгын тогтолцоо хоорондоо ингээд мөрөлдөж байна гэсэн чинь бодит байдал дээр нөгөө албан ёсны тогтолцоог ажиллуулах ёстой хүмүүс чинь оюун ухаанаа тийм мэдж байгаа чадж байгаа туршлагаа хүч нөөцөө албан бус тогтолцоон дотор илүү яаж нэг зарж штэ. А энийг л ашиг сонирхлын зөрчил. Энийг л авилахын суур гэж хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр ингээд буцаад хоёлыг ярьсан юмны тогтолцооны асуудал руу илүү ороод багчаа. Энэ талаар хоёлаа дараагийн хэсэгт илүү дэлгэрэнгүй яриа. Биндэ хамт гоожч та бүхэнд баярлалаа. Скормын дараа иргэд уулзцгаая. Өмнөх хэсэгт та ярьсан ерөнхийд ашиг сонирхол гэдэг юм ер нь байхгүй болохгүй болохгүй байна гэж яриад байдаг. Ашиг сонирхлын зөрчлийн юм. Зөрчлийг ашиг сонирхол байж л байж амдралд байгаагаар байдаг зүйл. А тэгээд ярихлаар одоо яг сонгуульт ажилч гэдэг юм уу ер нь альва намд хүн элсэж орж байгаа уул нь бол учир шалтгаан үжил баримтлалт нь итгэсний үндсэн дээр өөрийнхөө хувинтаа одоо нийлж байгаа үндсэн дээр намд орох хэвээр байтал тиймнүүд бол бас байхгүй болчиход байна гэж харагдах гэдэг юм тийм үү ер нь. А яхаргүй нэг юм одоо улс төрийн авилгын систем өөрөө сая ингээд улсын хурлын гишүүд засгийн газар хоёр яаж авилгыг одоо угсарч тэ яаж сонирхлоо нэгтгэж яаж хулгаагаа тэ одоо хийж ийн гэдэг тухай бид хоёр ярьлаа шүү дээ. Гэтэл энэний уг шалтгаан дахиад юу байгаа вэ гэнгод энэний ард байгаа намууд, намын санхүүжилт, сонгуулийн тогтолцоо байгаа байхгүй юу? Тэгүн гот яадаг вэхээр одоо сонгуулийн буюу улс төрийн өрсөлдөө өөрөө хин илүү мөнгөтэй нь ялах магадaltaй тийм тогтолцоон дээр суурлахаар тэр мөнгийг хоёр газараас авна. За хүмүүс айнд буюу зах зээл дээрс авъя гэхээр хүмүүс үзэл санаагаар л дамжиж өгөхөөс биш хулгайн бүлэгт бол мөнгө өгөхгүй шүү дээ. Тэгвэл хамгийн том
одоо хулгайг хамтран хийж болох компаниудаас авах гэдэг хувьр би болчихж байгаа. Тэгээд томоохон компаниудын худалдаж авсан улс төрчид нам улсын хуралд орох байдлаар тэндээсээ тэднэртээ буцаагаад үр ашиг өгөх гэдэг ийм систем Монгол улс төрд ячлаа. Одоо нэг ер нь бол хэлбэрчлээ. Тэгээд олон сонгуульд амнаад доктортой болоод за одоо нэг дөрөвд нь өөрчлөгдөж болохоос шүү үр шим бүртгчд нь бол ер нь бол ингээд доктортойгоор байнга байдаг маягтай сүүлийн за нэг 5-6 сонгууль баг явчлаа. Тэгээд сүүлийн 20 жил явах гэдэг шүү дээ 5-6 сонгууль шүү дээ. Тэгээд ингээд улсын хурд ерөнхийлөгч сонгууль Монгол ингээд бүгд ингээд тооцоо үзгээд сүүлийн баг нэг 20 жил баг энэ циклэр явах гэдэг тийм явчихж байгаа байхгүй. Тэгээд бид нэс одоо дахиад харах хэрэгтэй болж байна ер нь. Та энэг шийдэх гэж бас ер нь бол оролцсон. 2012 онд профессионал сонгуулийн элемент орж ирсэн юм. За профессионал сонгуулийн тогтолцоо орж ирсэнтэй холбоотойгоор эерэг гэж хэлж болох 3 хүн одоо үзэгдэл бий болсон. Нэгт нь бол яасан бэ гэхээр одоо нутаг дэвсгэр дээр юу тодорхой нэг жалаг давн дээр одоо мөнгө тарааж те хүмүүсийн саналыг худалдаа авах байдлаар өөрийгөө тодруулдаг сонгуулаас гадна илүү нийгэмд хэрэгтэй том сэдвүүдийг тогтолцооны том асуудлуудыг хөндөж явдаг нам бодлого урт хугацаанд доктортой хийх боломж олдсон. Нэг. За хоёр дахь маш том одоо дэвшил маягт юм уу гэхээр профессионалаар сонгогдоод гараад ирсэн гишүүдээс санаачлаг гараад нөгөө тойргийн мөнгө гэдэг төсөвдөр суурилсан засгийн газар улсын хурл хоёр хоорондоо тохиролцож төсвийг алгын хэрсэл болгож яадаг тэр зүйлийг таслан зогсоосон. Багхгүй. За, гурав дахь нэг том өөрчлөлт нь юу вэ гэхээр нөгөө нийгмийн томоохон асуудлуудыг хөндөх боломж бий болчихсон. Яг босрлоо хэдэл яах вэ? Ирүүлэндээ яах вэ? Энэ аюулгүй байдалтай холбоотой системүүдээ яах вэ? Цагдаа, шүүхтэй. Нөгөө талаар ингээд бизнесийн орчныг яах вэ? Энэ том юмнууд нөгөө мажиртаар бие жалаг давны сонгол маягт систем дотор болохоор жижиг ашиг аргачтай болоод бүгд живэд унцдаг гэсэн байна. За ийм нэг гурван зүйл ингээд тод болсон. Тэгээ энийг хараад сая бол шийдгэж оллоо шүү дээ зүйлийн өөрчлөлт орсон. За авилгалтай тэнцвэрүүл явцыг хийх гэж бодсон бол сонгуулийн тогтолцоо болон энэ улсын хурлыг парламентыг парламент шиг болох тэр хоёр дээр бол ингээд зөвхөн алхам хийх юм шүү гэдэг нэг юм. За энэ бол авилгалтай тэнцвэр урт хугацааны суурь шинжтэй өөрчлөлтийн нэг үн өмөө. Гэтэл өцөөдөө сонсол гаргаж байна шүү дээ. Дахиад те ямар сонсол гаргаж байна вэ гэхээр авилгын дансан шүүх байгуулах уу? За энэ хэрэг зөв санаачлах бай. Тэгэхээр авилгын дансан шүүх байгуулна гэдэг чинь эрх мэдлийг тараах тухай биш, яаг гэсэн үг вэ? Эрх мэдлийг бүгнүүлэх тухай яриа байхгүй. Нөгөө төвлөрсөн эрх мэдлийг бөө хэдэж нэ бүгнүүлнэ. А төдийч нэ тэр эрх мэдэл чинь эрх мэдлийг атгаж болох хувь хүний юу болох болж хорох уу том зэвсэг болж болно. Хоёрн. А энэ төгллийн сулгыг бас 15 онд хийжсэн. Ер нь бол үе үеийн ерөнхийлөгчдийн зүгээс энэ авилгалтай тэмцээ гэдэг одоо тэм санаачлаг маягийн гарахтаа одоо бодлогын шинжтэй санаачлагхаас илүү PR-ийн санаачлаг гараад тэгээд тэр PR-аараа дамжуулаад эрх мэдлийг нэмэх гэж оролддог өөртөө. Авилга бол айлтай аимшигтэй байсан байна. А тэрийг ард түмэн та нар харж байгаа муухай байгаач тэр чинь би шийдэдэг над тийм их мэл өг гэж ингээд дандаа ингээд золиос нэхэж өөртөө их мэл төлөвлөлт гэж оролддог байсан байхгүй. Тэрний нэг нь үрдүнд авилгалтай тэнцэх газар үүсчихсэн. Авилгалтай тэнцэх газар үүссэн. Гэтэ авилгын нөхцөл байл ямар байна тий. Шогны хальс одоо хальс шиг ингээд улам бүрл томрол улам бүрл нэг хувчаал яваад байна шүү дээ. За хоёр дахь одоо яг энэ нөхцөл байдал дээр том санаачлал одоо гарч ирж байна. Авилгын дагнасан шүүх байгуулах тухай. Тэгэхээр тэр үед би судалгаа хийжсэн гэж хэлсэн. 15 онд судалгаа хийж байхад байна шүү дээ. 17 улс ийм шүүхтэй байсан. Одоо жишээ нь тэр ямар улсууд байна гэдээ одоо сонсоорой. Афганистан, Бангладеш, Ботсвана, Болгар, Брунди, Камерун, Хорват, Индонези, Кен, Малайз, Балб, Пакистан. Өөрийн гэсэн одоо яг зөвхөн нэг төрлийн хэргийг л одоо шийддэг гэсэн үг шүү дээ, тийм үү? Тэгэхээр авилгын ийм шүүхтэй улс орнууд дандаа хүний эрхийн мэдрэмжгүй. Rule of law гэж ярьдаг хуулийн засгийг тогтоогүй. Эдийн засгийн хувьд ямар байна уу?
сул дорой а өөрийн төр тусын хувьд яаж нь тогтсон доктортой юу байхгүй институт байхгүй ийм ус орнод байж байгаа байхгүй тэгээд энэ тухайн үеийн судалгаа хийж яхад маш ноцтой гурван дүгнэлт байсан маш ноцтой за авилгын энэ дагнсан маягийн шүүх байгуулсан чинь энэ одоо дагнсан маягийн шүүхийн үр дүнд юу болсон бэ гэсэн чинь нөгөө төрөний битэрийн тогтолцоо гэж яриад шүү дээ авилгын одоо албан бус маягийн тогтолцоо гэж улс төр дээр тийм тогтолцоог эзэмшигч маягийн одоо эрх мэдэлтэй нөлөө бүхий бүлэг эсвэл хувь хүн улс төрийн насаа уртасгах тэр арга замын нэг болсон байна гэж хэлсэн энэ өөрөө энэ шүүхийн тусал тусалцаатаагаар тэд одоо улс төрийн нас урцсан байна. Яаж урцсан бэ гэсэн чи дүгнэлт нь дахиад дараагийн дүгнэлт нь энтэй уялдаатай. Энэ шүүхийн тусалцаатаагаар өрсөлдөгч буюу өөр үзэл бодолтой улс төрийн тавцан дээр өөрийг нь одоо юу гэдэг хүч нөлөөг багсгаж болох ус хэмжээний тэр одоо сөрөг хүч нэгмчлэн тэднийг одоо намсан байна. Өрсөлдөгчөөл ерөнхийдөө өрсөлдөх чадваргүй болохгүй шүү дээ энэ санаа бол. Намсан байна гэж. А 3 дахь дүгнэлт нь одоо манад явж байгаа гэдэг яг адилхан. 3 дахь дүгнэлт нь юу гэсэн дүгнэлт байсан бэ гэхээр энэ нь яг авилгатай тэнцвэрүүл явц руугаа чиглэсэн урт дуун хугацааны болон богино хугацааны огт бодлогуудыг хэрэгжүүлэхэд туслаагүй байна. А харин эсэргээрээ популизм гэж байгаа байхгүй юу? Авилгыг ашигласан популизмын хамгийн том орилуудыг үүсгэсэн байна. Өөрөөр нийгмигээр нь хямраагаад PR бүжгнүүлээд тэгээд хамгийн худлаа хэлдэг, дүр үсгдэг популист хэсэг нь одоо хамгийн том эрх мэдэлтэй болох хөшүүрэг болж хуурсан байна гэж хэлсэн. Дүгнж байгаа байхгүй юу? Тэнгод одоо ингээд энэ дансан шүүх байгуулагдаг байхад энэ үйл явц чинь Монголд болж байгаа шүү дээ. Бүр АТГ дээр суулсан байхтай явж байгаа байхгүй юу? А гэтэл авилгын дагнсан шүүхийг байгуулах юм бол энэ үйл явц чинь бүр маш богино хугацаанд иш ирчтэйгээр одоо хүн илмэгдүүлдэг хонгол нэг нөхөр ингээд популисттэй биш алаад өгч байгаа хөөс гэдэг одоо хөшөөгөө босгох боломж тэн дээрээ суурилсан урт хугацаанд буцаагаад нөгөө авилгын тогтолцоогоо хамгаалж бэхжүүлж тордож тэ оршин тогтнох Улс төрийн насаа авах тийм л юм аа дүр зураг харуулж байгаа байхгүй. Тэгэд иймэрхүү биднес нөгөө ингээд зарчмын бөгөөд бодлогоо эрүүл саруулаар харахгүй бол заримдаа ингээд нэрэс гоё авилгатай тэмцээд байгаа юм. Энийг хийчүүлч гоё юм уу гэж сэтгэл хөөрлөөр явснаас болоод түрүүн анх битэри яриа эхэлсэн. Нөгөө мэдлэггүй сайхан сэтгэл тэнэснэх ах гэдэг шиг тэр таагүй үсэг дүнрүү өөрсдөө бүгд авах шиг санагдсан. Зүгээр би одоогоос 19 онд гэдэг чинь заавар 4 жилийн өмнө 4 жилийн өмнө хэлжсэн. Авилгатай тэмцэх дагнсан шүүхийн тухай биш. Яг энэ санааслыг гаргахдаа засгийн газар сая ямар үг хэлсэн бэ гэхээр авилгатай тэмцэх буюу авилгын хэргийг дагнан шүүх юм мэрэгсэн дагнсан шүүх байгуултал эрүүгийн дав заалдах шатны шүүх авилгын эрүүдийг шийднэ гэдэг анх шатны зүгээр. Дараа нь дээд шүүх давзалах шатны журмаар энэ эргүүдийг одоо авч хилцнэ гэдэг ийм тогцоог бүрдүүлэх гэж байна гэж хэлж байгаа байхгүй яг сонгуулийн төсөвөдөг шиг сонгуул өгсөн хуулийн шинжил өөрөөр хэлбэл энэ сонгуулаас өмнө хідэн хүнийг авилтаа тэмцэж гэнэ гэж одоо тэ олон нийтэд харуулах нэг дүржилж хоёрт нь сонгуульд өрсөлдөж болзошгүй хүчтэй дуу хоолой байж болзошгүй бас хэсэг бүлгийг чагсаал тавцангаас зайлуулах. Энэ зорилгод үйлчлэхэд богинохон супер хонгил хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр процесс бол богинсох гэж байна тийм. Давзаалдах шатны шүүх, дээд шүүх рүү уяад. За яг энтэй холбогдуулаа би тэр 19 онд юу хэлжсэн бэхээр үндсэн үйл тийм гажиг байна. Манай үндсэн үйл дээр дээд шүүх анх шатны журмаар болон давзаалдах шатны журмаар хэрэг шийдэж болох юм шиг заалт бичсэн байгаа чинь хэрэв энийг амлиулъя гэд хин нэгэн улс төр санаачлаг гаргаад энэ амлиулах санаачлагаа авилгалтад тэмцэх газрын мөрдөж байгаа хэрэгүүдийг дээд шүүх ингэж шийддэг болно гэдэг ийм санаачлаг гарах юм бол ерөнхийлөгч гэдэг хүнд маш том алхаар илнэ. Эрх мэдэл болон төлөвлөх гэдэг нь хамгийн том төлөвлөж байгаа эрх мэдлийн ардал хамгийн том авилга юм шүү дээ. Алхаа барьсан хүний нүдэнд бүх хүн юу болж хорхоо
хадаас болж харагдана. Аль намын хим байх, аль албан тушаалтар байгаа, тэ аль одоо шүүх эрхмэл дээр вэ нүү тэ а засгийн газар дээр байна хим байх нь ерөөс сонирм биш. Дургуурсан булганыг тэр алхаараа ерөөс нүдч хэлнэ. А энэ бол албан ёсны хуулийн засаглалыг албан бус авилгын засаглалд хадаг дээр барьж аваачаад өгж байгаа тэ яг л үр дагавар авчир шүү гэж хэлжсэн. А энэ үйл явц одоо яг эхэлж байгаа. Энэ үйл явц. А тэгээд хамгийн эмгэлтэй гэдэг юм одоо жоохон төвөгтэй алилтаа тэмцэх газрыг хамгийн их одоо хүчнийг өгч одоо ийм л байгуулга байх хэрэгтэй гэж хүчилж байгуулсан үнэн инхүү ир гэдэг юм баггүй. А тэр байгуулгад хамгийн түрүүнд махны машин боллоо гэж хашраад өөрөө хичүүлж орсон хүн нь бас тэр хүн. Тэр ингээд ийм махны машин санаачилсан хүн санаачилсан махны машинда ордог түүх бол байнга тагтагддаг. Махчин бүтээгээд хин нэгэн дарангуулагчийг ингээд эрх мэлээр ингээд бэлэг болгож өгсөөр байгаад махчин болгоцсныхаа дараа тэр махчин хамгийн ойроос эхэлж махчилж эхэлдэг гэдэг бол түүх байхгүй юу? Тэгээ энэ бол аюултай. За баярлалаа. Маа нэвтрүүлэг ерөөхдөө энэ төрөөд өндөрлж байна. Тэгээд ер нь бол цаа таны хэлсэн дүгнэлтийг товчхон базаад хэлэх юм бол хүрхгээд байгаа үр дүн тэнд боловч яг гарах гээд байгаа үр дүн нь саний явсан замаар явах юм бол ялангуяа одоо нөгөө авилгалын тусгай тийм шүүхтэй болох юм бол хүрхгөө гэдэг олон улсын судалгаан дээр л таал одоо гарж ийна гэдэг товчхон хэлээд өндөрлөө тий. За баярлалаа бидний уурлыг хүлээвч хүлцээрсэнд. Бидэнтэй хамт сонсогч та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаар дээр баярлалаа. Нийгэм улс төр эдийн засаг цаг үеийн тулгамдсан асуудал олонний анхаарал татсан чухал үйл явдлууд түүнийг дорсон сэдвүүд бид чухал үйл явдлын эзлийг тэмдэгч харин тэдний байр суурийг тодорхой мэддэг үү бидний үзэл санаа үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ энэ бүхний хар хайрцаг нөлөөс хар хайрцаг онцгой бүтээлийг оригоос